Улсын хурлын дарга ирэх юм биш үү дээ. Монгол Улсын засгийн газраас 2024 оны 1-р сарын 11-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн төрийн эмнэлтийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлц хэсэг асуудлыг төсвийн байнгаараа 2024 оны 1-р сарын 15-ний өдрийн хурлаанаар хэлэлцлээ. Төсөл санаачлагч төрийн эмнэлтийн тухай хууль заасан хэмнэлтийн горим баримтлж хэрэгжүүлсэн үйл ажиллагааг харгалзан орон нутгийн төсвийн байгууллагын үйл ажиллагааны үр дагавар нь төрийн үйлчилгээний чанар хөтөлбөрийг бууруулахгүй байх, төрийн үйл ажиллагаа үйлчилгээний тасралтгүй байдлыг хангах, хэвийн үйл ажиллагааг алдагдуулахгүй байх зарчмыг хангах хүрээнд хэмнэлтийн зарим хязгаарлалтыг уян хатан болгох нь зүйтэй гэж үзэж хуулийн төслийг боловсруулсан байна. Байнгын хурлын хуралдаанаар хуулийн төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүн Жэ Батчаргал нийслэлээс аслагдсан гэдэгт бүх аймагуд болон нийслэлтэй ойр аймагуд хамрагдах эсэх мөн ижил чиг үүрэг хэрэгжүүлдэг засаг захиргаа нутаг төсрийн нэгжүүдэд аслагдсан аслагдаагүй байдлаар ялгууртаа хандах нь оновчтой эсэх эрүүл мэнд байгаль орчныг хамгаалах зам тээвэр эрчим хүчний салбарын ажилтнуудын хувьд заасан тусгай хувцсыг төрийн хэмнэлтийн тухай хувьд хамруулж байгаа эсэх талаар улсын хурлын гишүүн Цээ Сандаг очир төрийн хэмнэлтийн тухай хуулийн хэрэгжилтийн үр ашгийг тооцсон эсэх Багнуур Баханга Налаах зэрэг аслагдсан дүүргүүд өргөн мэдүүлсэн хуулийн төсөлд хамрагдаагүй үндслэлийн талаар Улсын хурлын гишүүн Иш Арднасэд орон нутгийн хөгжлийн сангаас үйлчлэлтийн хүндрэлтэй байдлыг харгалзан эргэн төлөвлөгдөх нөхцөлтэйгээр тухайн аймаг сумдад эрх олгох зохицуултыг тусгах боломжтой эсэх талаар асуулт асууж хариулт авсан болно. Төрийн эмнэлтийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг үзэл оримтлын хүрээнд хэлэлцэхийг байнгын хурлын хуралдаанд оролцсон гишүүдийн олго дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ төрийн эмнэлтийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэх хэсэг талаарх төсвийн байнгын хурлын санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэхийг таа бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.